Өнгөрсөн онд Монгол улсын эдийн засаг бол 5.1%-ээр өссөн. Тэрийн 5.1-ээс 0.3 нь бол хөдөө аж ахуйд бий болсон. Уул уурхай олборлолт бол 1.6, хасах 1.6. Аж үйлдвэр барилга бол 1.4, үйлчилгээ 3.5. За цэвэр бүтээгдэхүүний цэвэр татвар 1.5. За энэ ийм эзэлж байгаа. За энэ дээрээс яг энэ тоог хоёроо шилжүүлээд үзэх юм бол хөдөө аж ахуй 2.3%-аар өссөн. Уул уурхай олборлолт 6.9%-аар буурсан. Аж үйлдвэр барилга бол 12.3%-аар өссөн. Үйлчилгээ 8.5%-аар өссөн. Бүтээгдэхүүний цэвэр татвар 18.6%-аар өссөн. Тэгэхээр яг энэ өсөлттэй салбарууд дээр бол ажлын байрууд бий болж байгаа. А ер нь ажлын байрыг бий болгохдоо одоо ер нь юу хийх ёстой вэ? Яах ёстой вэ гэдэг ийм асуулт ардаас ид гишүүн тавьж байгаа. Монгол улсад хөдөлмөр эрхлэх чадвартай хүмүүсийн тоо бол 1.5 сая хүн байдаг. Үүнээс төрийн албанд ажиллаж байгаа нь 188 мянга, 190 мянга. Тэр үлдсэн бүгд хувийн хөвшлөлтээр бий болох ёстой. Тэгэхээр хувийн хөвшлийн эдийн засгийн өсөлтийг яаж бий болгоно? Яаж түүнийг дэмжин тэр хэмжээгээр ажлын байр бий болж явна. Ингээ өнгөрсөн хугацаанд одоо тухайлбал засгийн газар бол арилжааны банкудаас одоо сүүлийн 6 сар нэгч төгрөгийн зээл авахгүй байгаа. Энэ хэмжээгээр арилжааны банкуд хувийн хөвшил зээл олох боломжийг нь олгож өгч байгаа. Мөнгөний нийлүүлэлтийг аваад үзэх юм бол 16 их найд төгрөгөөр эхний 3 сард нэмэгдсэн байна. Үүн дотроос зээл олголт бол 14.1%-аар 14.1 их найд төгрөгөөр нэмэгдсэн. Өөрөөр хэлбэл энэ ажилгүйдлийг бууруулах эдийн засгийн өсөлтийг бий болгоход энэ арилжааны банкуд дээрс боломжуудыг бас бид нэр бий болгож өгсөн. Хичнээн их хэмжээний зээлийг аж ахуй нэгжүүд авч байна. Бага хүүтэй авч чадчихвэн. Энэ нь эргээ цаана ажлын байр бий болгож өгдөг. Тэгэхээр одоо би энэ өнгөрсөн хугацаандх энэ эдийн засгийн үзүүлэлтүүд сайжирч байгаа нь эргээд бизнес эрхлэх боломжийг бол бүрдүүлж өгч байгаа нь энэ зээл олголтын хэмжээгээр бол нэмэгдэж байгаа. Арилжааны банкуд нэг зээлийн хороотой одоо 7-8 зээл олголж байсан бол одоо зарим банк 6 зээлийн хороотой 150 тэрбум төгрөгийн зээлийг саяхан шийдлээгээд топ 100 аж ахуй нэгжийг шалгуулах арга хэмжээний үеэр зарим банкны төлөөлөл ярьж байна л. Энэ юу гэсэн үг вэ гэхээр эдийн засгийн зөв бодлого явуулаад макро эдийн засгийн зөв үзүүлэлтүүдийг гаргаж хангаад байх юм бол энэ хувийн хөвчлийнхэн өөрсдөө ажлын байр бий болгох ийм боломж нь бүрдэж өгч байгаа. Төсөв дээр төсвөө эрэлжүүлэх нь бас энэ эдийн засгийн эрүүл орчныг бий болгоход чухал үүрэг гүйцэтгэж байгаа. Одоо энэ дээр их хурл дээр байгаа нэг асуудал байгаа. Энэ хөрөнгө оруулалтын банкны тухай байлиг. Энэ арилжааны банкуд дээр гадны банк орж ирэх боломжийг бүрдүүлж өгмөр байна их хурлын гишүүдээ. Тэгвэл энэ хүү буун дахиад хүү буух хэмжээгээр энэ нэргээд аж ахуй нэгжүүд долгох зээлийн хэмжээ нэмэгдэнэ. Аж ахуй нэгжүүд төр учрах дарамт буурна. Үүнийг хиймээр байна. Алин болгон энэ хэдэн арилжааны банкуудаар дээрлэхүүлж явах юм бэ? Монголын аж ахуй нэгжүүд иргэд төр. Тэм учраас энэ хуулийг гаргаж өгөхөд хэдвэл анхаарч ажилламаар байна. Ингэж чадвал дахиад эдийн засгийн өсөлтийг бий болгоно. Тэр хэмжээгээр ажлын байр бий болох ийм боломж бол бүрднэ гэдгийг хэлье.